Luke here at the Outdoor Boys YouTube channel, and I'm deep in the heart of the Alaskan mountains. I'm using snow dogs, snowshoes, and skis to cross a 22-mile pass through the mountains. Та хэзээ нэгэн цагт Outdoor Boys хэмээх YouTube сувгийг үзэж байсан уу? Америк нэгдсэн улсын Аляск мужийн онгон зэлүүд байгалаар голчлон аялаж, сая хүмүүсийн анхаарлыг татаж, өөрийн гэсэн онцгой маягтай аяллаа влогийг хийдэг уг сувг ердөө хэдхэн сарын өмнө дахин бичлэг хийхгүй гэдгээ мэдгдсэн мэлээ. Hey everyone, this is going to be my last video for a little while. Учир нь Outdoor Boys сувгийн Luke Nichols хэлэхдээ ингэж байгаа юм. Өөрийнх нь сувг алдартай болохын хэрээр гэр бүлийнх нь хувийн орон зай алдагдаж хүүхдүүдтэйгээ өнгөрүүлэх цаггүй болж байгаа тул зодог тайлан өөрийн том хүү Томын сувгт цааш тусалж байх болно хэмээн мэдгдсэн байна. Тиймээс өндөр хэмжлэгээрээ бид YouTube ертөнцид өөрийн гэсэн энгийн байдлаар бусдаас ялгарсан аяллаа влог хийдэг байсан Outdoor Boys сувгийг онцлохоор бэлтгээд байна. Ийм тав хүн бичлэг хэлэхээс өмнө лайк болон subscribe дараарай. Тэгжиж бид дараагийн удаа илүү сонирхолтой сэдвүүдийг бичлэг болгон оруулах болно. Ингээд эхэлцгээе. Outdoor Boys сувгийг анх 2015 онд хуульч мэрэгжилтэй Luke Nichols гэх хэрхэн нээж байжээ. Тэрээр Outdoor Boys сувгаас өмнө Catfish and Carp нэртэй загасчийн тухай бичлэг оруулдаг сувгтай байсан боловч удалгүй Outdoor Boys сувг нь илүү их хандлттай, нэрвэнттэй болсноор Outdoor Boys сувгата гол анхаарлаа хандуулах болсон байна. Outdoor Boys сувгаас бид Luke Nichols болон түүний эхнэр Rebecca ба 3 хүү болох Tommy, Nate, Jacob нарын онгон зэлүүд байгальд хэрхэн амьд үлдэн ангөрөөхийн мартагдшгүй аялал хийж байгаа 100 бичлгүүдийг үзэж болно. Үүрээ Outdoor Boys сувг нь өөрийн гэсэн энгийн минималист хэм маяг үлгэр жишээ гэр бүл болоод байгаль орчноо хайрлан хамгаалах зэрэг олон талын зөв үлгэр дуурайллыг үзэгчид түгээдэг лээ. Хэдийгээр Outdoor Boys сувг ихэнх үедээ үзэгчдийн анхаарлыг төдийлөх татаж чадахгүй бага хандлттай байсан боловч 2019 оноос тодорхой нэг чиглэл буюу илүү гэр бүл аяллууд ба амьдрах арга ухааныг таниулах контентуудыг хийж игснээр амжилт олж ирсэн байна. 2023 он гэхэд Outdoor Boys сувг нь YouTube дээр 12 саяас илүү сабскрайбтай болж аль хэдийн тэрбум гаруй үзэлтийг авч. Энэхүү 10 гаруй жил YouTube платформ дээр өөрийн гэсэн өрөмс төрхийг хүргэсний эцэст 2025 оны 5 дугаар сард Luke өөрийн зодог тайлж буйгаа зарлаж YouTube-ийн хамгийн игэл даруй аялагч маань аяллаа дуусгасан. Outdoor Boys сувгийн Luke Nichols 1978 онд Америк нэгдсэн улсын Аляск мужийн Anchorage хот төржээ. Anchorage хот бол та бүхэн сайн мэдхээр яг одоогийн байдлаар Трамп болон Путин уулзж байгаа тэр хот юм. Та YouTube сувгаа нээхээс эхлээд алгоритмыг зөв ашиглаж чанартай контент бүтээгээд ашиг орлоготой болтлоо хөгжүүлж бүхий л аргыг нийт орос сурмаар байна уу? Тэгвэл анхаарлаа нааш хандуулаарай. Контентийг YouTuber болох нь зөвхөн олон танигдах эсвэл мөнгө олох биш ээ. Энэ бол таны дотоод сонирхол хүсэл санааг бодит амжилтанд хүргэх гайхамшигтай арга зам байна. Эдгээрч юу агцсан бэхээр контентын найрлага форматыг өөрөө зохиож сурах, алгоритмын учрыг нэгэнгүй ойлгох, тулгарсан бэрхшээл бүтлгүүтлийг даван туулах сэтгэл зүйн ур чадвар, бүр цаашлаад гадаад хэл дээр контент бүтээх, хиймэл оюун ухааныг бүтээлчээр ашиглах зэрэг агуулгууд багтсан байгаа. Та өөртөө хөрөнгө оруулж YouTuber болох аяллаа яг одоо эхлүүлээрэ. Хүн болгоны дотор л контент бүтээх гэсэн нууцхан хүсэл байж л байдаг. Үүнийг хийж үзэж байж л мэднэ. Тэгэхээр одоо эхлэхгүй л хэзээ эхлэх юм бэ? Та сургалтаа задлан цэгийн минь вебсайтаар орж хүлээн аваарай. Багасаа л Аляск мужийн байгальд янз бүрийн аялал хийж зэрлэг байгальд хэрхэн амьд үлдэх арга ухааныг сурсны дараагаар 19 наснда Luke өөрийн сүмийн дуудлагын дагуу Япон улс руу явсан байна. Luke Nichols нь Христийн хожим үеийн гэгэтнүүд буюу Мормоны шашинтай бөгөөд Япон улсад 2 жилийн турш сүмийн сайн дурын ажиллагаанд оролцож Япон хэлийг сурчээ. Тэрээр хожимын дурсахдаа Япон явсан түүний амьдралын хамгийн сайхан дурсамж туршлагуудын нэг байсан гэжээ. Иймхүү буцан Америк нэгдсэн улс ирсний дараагаар Luke Юта мужийн Brigham Young-ийн их сургуульд суралцаж эхэлсэн байна. Тэр үеэрээ Luke өөрийн эхнэр Rebecca-тай танилцжээ. Rebecca нь Юта мужийн хотын уугуул бөгөөд Rebecca Luke хоёр анх сүм танилцж байсан гин шүү. Хэдийгээр их сургуульд элсэн ч Luke тийм сайн суралцагч байгаагүй бөгөөд бакалаврын зэрэг авахын тулд 8 жил суралцсан байна. Харин түүний эхнэр Rebecca нь инженерийн зэрэгтэй ажээ. Иймхүү сургуулаа төгссөний дараа Luke Utah мужид сонгуулийн улс төрийн зөвлөхөөр ажиллах болж 20 гаруй сонгуулийн компанид ажлуудад оролцож. Үүний дараа Luke Rebecca хоёр Virginia муж руу нүүж Luke George Mason-ийг сургуульд элсэн суралцаад хуульч мэргэжилтэй болж. Иймхүү үүнээс хойш 10 гаруй жилийн турш Luke Virginia мужийн эрүүгийн ба жолооны хуулиудаар мэргэшиж өөрийн гэсэн хуулийн фирмтэй болоод амьдсан байна. Энэ цагаас эхлэн Luke хуульчдын бүтэн цагийн ажлаасаа гадна өөрийнхөө хоббигоор Catfish and Carp ба Outdoor Boys хэмээх сувгуудаа нэм бичлэгээ нийтэлж эхэлж. Иймхүү Luke эхнэртэйгээ Virginia мужид нүүж ирсний дараа том хүү Tommy төрсөн бөгөөд үүний дараа Nate болон Jacob гэх хоёр хүн төрж. Luke Tommy төрөхөд бичлэг хийж эхэлж байсан бөгөөд хожим нь YouTube дэх карьер нь хуулийн карьераас нь илүү болж эхлэх үед Luke Virginia мужид хуульчин амьдралаа эц суулган эргэн Аляск руу нүүрсэн байна. Тэгж Аляск мужид руу нүүсний дараагаар Luke бүтэн цагаар YouTube дээр бичлэгээ хийх болж өнөө цагийн алдар нэртэй хүрэх эхлэл тавигдсан байна. Outdoor Boys нь ихэнхдээ зэрлэг байгалийн аялал, янз бүрийн адал явдал ба загалчдал, байгаль дасан зохицох, байгаль амьд үлдэх арга ухааны талаар бичлэг оруулдаг. Luke зарим бичлэг дээр ганцаараа явдаг бол зарим бичлэгэн дээр өөрийн 3 хүү эсвэл эхнэртэйгээ өрмөц судан аялалд явдаг байна. Тийм учраас түүний сувг нь хэвшлэн үзэгчдэд гэр бүлийн зугаатай өрмөц контентуудыг хүргэдэг байна. Luke өөрийн бичлэгээ хийхээс өмнө дор хаяж 1 сарын аяллаа төлөвлөхөд зарцуулдаг бөгөөд хаашаа явах, ямар байдлаар аялах болон ямар
зүйлс хэрэг болох зэрэг нарийн бэлдэж төлөвлөдөг байна. Дээрээс нь YouTube-ээс Люкийн бүх бичлэгийн комент хэсгийг хязгаарласан бөгөөд Люкийн хүүхдүүдийг болцшгүй аюулаас хамгаалахын тулд уг арга хэмжээг авсан байна. Гэсэн ч түүний сувагт комент бичиж болдгүй байдал нь Outdoor Boy сувгийг улам өвөрмөц болгож өгсөн бөгөөд үүний дараагаар үзэлтүүд нь тогтмол өссөөр байна. Outdoor Boy сувг нь одоогоор YouTube дээр нийт 16 сая 500 мянган сабскрайберыг авч 2 тэрбум 772 сая үзэлтийг авчээ. Тэрээр сувг дээр нийт 489 бичлэг оруулсан бөгөөд сувгийнх нь хамгийн өндөр хантай бичлэг нь 2019 оны 12 дугаар сард гарч байсан Nerf болон Lego тоглоомтой бичлэг юм. Түүний зөвхөн энэ бичлэг нь хэд YouTube дээр 134 сая үзэлт авсан байна. Люкийн Outdoor Boy сувг нь зөвхөн өнгөрсөн сарын хугацаанд 61 сая үзэлтийг авсан ба энэ байдлаар тэрээр сар бүр YouTube-ээс 15,000-аас 243,000 Америк долларыг олдог гэж. Энэ жилдээ бодох юм бол Outdoor Boys YouTube-ээс 255,000-аас 4.1 сая Америк хүртэл долларыг олдог гэсэн үг. Түүний хамгийн сүүлд нийтлсэн баяртай эмээх бичлэг нь YouTube-ээс 18 сая үзэлтийг болон 2.1 сая лайкийг авчээ. Ийхүү 10 жилийнхээ замналын хүрээнд Люк өөрийн гэр бүлийн хамтаар YouTube орчинд асар том үеийг үлдээсэн бөгөөд хамгийн эрүүл YouTube community-г амжилттай бүтээж олон сая хүүхд залуусыг онгон зэрлэг байгуулалт аялуулах хүсэл эрмэлзлийг төрүүлж. Түүний том хүү Том нь 2021 оноос аавынхаа замналыг дагаж YouTube дээр өөрийн гэсэн Outdoor Tom гэх сувгийг нээсэн бөгөөд одоогийн байдлаар аль хэдийн 1 сая гаруй сабскрайбтай болж нийт 43 сая үзэлтийг авсан байна. Хэдийгээр Люк YouTube-ээс зодог тайлж бичлэг хийхээ болж байгаач өөрийн том хүү Томын сувг тусаж хүүтэйгээ хамт цуг аялал гаргахаар болжээ. Иймд бид Люктэй арай бүр мөсөн салах ёс хийсэн гэсэн үг биш юм. Ингээд бичлэг маань энэ дөрөв дэлж байна. Та бүхэн сабскрайб дараарай. Дараагийн бичлэгээр илүү гоё сэдвийг оруулах болно. Би танад маш хэрэгтэй нэг юм хэлж өгч байна. Хэдхэн хором наашаа анхаарлаа хандуулаарай. YouTube задлан гэдэг шинэ ном гаргасан. За энэ ном болохоор англи монгол гэдэг 10 гаруй сувгийг сүүлийн 6 жилийн турш ажиллаж байсан туршлага дээр үндэслэн хийгдсэн байгаа. Нийт бол 1.5 сая сабскрайбыг цуглуулсан шүү дээ. Энэ олон сувг хийж байгаа. Тэгэхээр танд энэ ном яагаад хэрэгтэй гэж. Тэгэхээр шүү дээ та одоо хобби, бизнес эсвэл community ямар зорилготой байсан бэ? Яаж контент хийхээ яг так ойлгох болно. За тэгэхээр энэ номд юу байгаа вэ гэхээр үзэгчдийн анхаарлыг эхний 5 секундэд яаж төвчгийг сурна, хүн рүү чиглэсэн контент хэрхэн бүтээхийг нүдэнд харагдтал зааж бичсэн ном аа. За тэгээд мэдээж хэрэг өөрийн брэндээ өсгөж мөнгө олох бодит стратегид суралцсан санаанаас эхлээд эвлүүлэг хүртэл бүх алхмыг системтэйгээр зааж бичсэн байгаа. За дээр нь мэдээж хэрэг том мэдээлэл суурьж өсөлт авчрах стратегиуд байгаа. Хамгийн гол нь ямар ч хувцсны халаас нь багтах ийм хэмжээтэй авсаархан ном байгаа. Нийтдээ 250 онцтой буюу та ингээд гадаад дотоо хөдөө явахдаа ч юм уу наадмын амралтаар уншихад маш тохиромжтой байгаа шүү. Үүнээрээ санахад маш цөөхөн хуваар хэрэглэгдсэн байгаа. Хязгаарлагдвал тоотой гэсэн үг. Та тэгээд яг одоо энэ дээр гарч байгаа хайг буюу Pop Culture цэгийн сайтаар ороод шууд цахилаад үнэгүй хөргүүлээд аваарай. Хөргөлт үнэгүй гэж байгаа шүү дээ. Тэгээд шууд авах линкийн видеоны комент болон description дээр бас байрлуулчих. Тэгэхээр нэмжлэхээр дүүнартаа бэлгэлэх гэсэн яг таарсан сайхан биелэг болно шүү. Нэг номоор контент бүтээх цогц системийг гартаа оруулах гэж боддоо.